ялангуяа энэ чуулганыг үзэж байгаа иргэдийн хувьд бол бас их таатай, нааштай олон зүйлүүдийг мэдээллийг сонсож байгаа хаа. Тэгээд яг мэдээж ерөнхий сайд бол алтан заагас биш ч гэсэн салбар яамдынхаа одоо сайд нарын тусалцаатайгаар олон салбарын асуудлыг нааштай сайхан шийдэх боломжтой. Тэгээ ялангуяа өнөөдөр бол залуу гэр бүлийг дэмжих асуудал дээр тэр банкны орон сууцны банк гэдэг асуудал ярьлаа. Орон сууцны банкыг нээхээс наана ипотекийн зээлийн асуудлыг үнэхээр одоо бас нэг танилтал авилгын шинж чанараас нь салгах үнэхэрийн одоо яг энэ залуучуудыг орон сууцчлах хөтөлбөрт маш сайн хамрагдуулах тал дээр үнэхээр анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За тэгээд гэр бүлийн тухай хууль уг нь хууль зүйн дотоод хэргийн яамнаас мөн гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас гэр бүлийг дэмжих тухай хууль орж ирэх гэжсэн. Тэгээ энэ хуулиудыг маш яаралтай шин засгийн хүрээнд энэ салбарын яамдуудаа яаралтай өргөн бариулах ажлыг бас сайн хийгээсэй гэж бодож байна. Мөн түүнчлэн засгийн газрын хөгжлийн хөтөлбөрт орсон байсан яаслыг хөгжүүлэх хөтөлбөрөө маш яралтай хэрэгжүүлээсэй гэж бодож байна. Яагаад гэвэл ээжүүдэд сарын 50,000 байна уу 500,000 байна уу тэр төрийн одоо цалинтай ээж гэсэн нэртэй ийм мөнгийг хүлээдэг байснаас хүүхдүүдэд чанар баталгаа стандарт хангасан яаслын үйлчилгээнд хүүхдүүдэд даатгаж харуулчаад өөрсдийнхөө мэрэгжил ур чадвараараа ажиллаа хийх нь ээжүүдэд илүү их орлоготой байх их усүр болно. За тэгээд дөнгөж сайхан ажлын хэсгийн хүрээнд 3 дахь цахилгаан станц дээр ажиллаад ирэхэд цахилгаан станцын нийт ажилчид бол ерөөсөө л энэ эрчим хүчний салбарыг улс төрчлөлтөөс ангид байлгаач гэдэг хамгийн нэгдүгээр том хүсэлтийг тавьж ирсэн. За тэгээд 3 дахь цахилгаан станцын хувьд бол үүссэн гэмтэл нь бол ерөөсөө тэр нөгөө нэг тендерийн тухай хууль гэдгийг баримтлаад явахаар зарим үед тендерийн тухай хууль гэхээр мэдээж хамгийн хямдхан одоо худалдан авалтыг хийхээр зорддог. Гэтэл тэр чинь улс их орны хамгийн чухал зайлшгүй хамгийн сайн чанартай бүтээгдэхүүнийг хамгийн сайн одоо үнээр авах ийм зүйл дээр ингэж тендерийн тухай хуулийг баримтлснаас болоод бас ийм одоо чанар баталгаа хангахгүй ийм одоо зорилт хугацаанд хүрэхгүй ийм гэмтэл асуудал бас гарах эрсдэлтэй байд юм байлээ. Тэгэхээр зэрэг ялангуяа ийм нарийн мэргэжлийн салбар яамдуудынхаа худалдан авалтыг заавал тендерийн тухай хуулиар гээд авахгүй байх ийм шаардлагууд байд юм байна гэж харсан. За тэгэхээр өнөөдөр бол маш олон ийм зүйлүүдийг та басчгүй өөртөө ихтэй ярьж байгаа байдал чинь бас олон хүнд бас гэгээ татуулж байгаа болов гэж бодож байна. Тэгэхээр эднэрийг хамгийн гол нь ажил хэрэг болгохын төлөө тууштай зориорой гэж хүсэх байна. Тэгээд танд амжилт хүсье, баярлалаа.